300 мянган төгрөг чөрөхгүй тэтгэврээрээ үр хүүхэд ач зээнараа тэжээж байгаа ахмадууд манай улсад олоо. Аягд сайны сүү эм тариагаа авч чадахгүй байгаа ахмадуудад сонгуульд өгөхөөр хэдэн төгрөг нэмж хуурах биш. Ахмадаа халамжлах төрийн бодлого өгүүлэгдэж байгааг хэлж байлаа. Юунын дажижсэн. Тэтгэвэр нэмэхгүй 20 мянга нэмж байна. 20 мянга яахад. Архиуд хүнд нэг 2 жилээр хинээлвэн. За ер нь тэтгэмжүүл бас харьцангуй харилцаа адилгүй тогтоогдож байгаа шүү дээ. Манч одоо 30 жил ажилласан гэхэд 200 хамгийн доотлын хэмжээ 230 авдаг. Одоо сая нэг 21 ягаад 51 л болж байгаа шүү л. За ахмадуудын хувьд бол тэтгэмжийг халамжийн тэтгэврийг инфляцтай бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөд уялдуулж нэмж байх ийм одоо арга хэмжээг бид нар бол авна. Бид аж санах хуулийг хэрэгжүүлж ахмадын нийгмийн халамжийн асуудлыг сайжруулна. Ахмадад хуримтлагдсан туршлагыг залуучуудад хүргэх талаар бас тодорхой механизмыг бий болгох ёстой гэж үзэж байгаа. Тэтгэврийн зөрүү арилгах асуудлыг мөрөө хөтөлбөр тусгасан. Ахмадын асрамжийн газар байгуулах асуудлыг улсын хэмжээнд нэлээд бодлого болгож авч хэрэгжүүлэх ёстой гэж бид ингэж үзэж байгаа. Үнэхээр ч өнгөрсөнгүй ирээдүй гэж байдгүй тул ахмад үеэд эдэлсэн зөв шийдлийг хэрэгжүүлэхээр зорж байгаа Монгол Ардын намын нэр дэвшигчдэд баярлаж байгаагаа ахмадууд илэрхийлж байсан юм аа.